За надаа нэг юм personal branding ярьж байхад ийм нэг юм олон ингээд юм blend-in хийсэн, нэгнээсээ ялгардаггүй тийм хүмүүс тундаас ингээд pop out хийсэн ингээд гоё ялгардаг. Тиймэрхүү visual imageтэй хүмүүс айгүйх таалагддаг. Тэгсэн мөртлөө тэр дундаа бас юм conventional эрэгтэй хүмүүс дундаас яаж тийм conventional стил дундаа ингээд pop out хийх вэ? Яаж энэ blend болцсон ингээл хин хинээсээ ялгардахгүй байгаа дунд visually бусдаасаа ингээд ялгарах үе гэдэг талаасаа өөрийнхөө personal branding visual image-ийг бүрдүүлсэн хүмүүс үнэхээр сонирхолтой санагддаг. Үүний нэг жишээ нь international figure дундаас Seth Godin гэдэг маркетинг мэргэжилтэн одондоо олон номын зохиолч тэгээд entrepreneur хүн байгаа. Одоо хамгийн алдартай нь дурдвал Purple Cow band, This is Marketing band, Deep band. За тэгээд энэ дундаасаа яг Purple Cow гэдэг номныхаа яг өөрөө биелэл нь болж өөрийнхөө personal branding image-ийг хийдэг. Seth Godin өөрөө харааны шил зүүдэг. Тэгээд bold, халдсан. Тэгээд харааны шилээ айгуу гоё bright тод өнгөтэй харааны шилнүүд сонгодог. Sharp purple. Ингээ хараад байгаа зүйл нь sharp purple хоёрын хооронд л байгаа даа. Тэгээд ингээд костюм өмсгөөрөө бас ингээд sharp purple ингийн зангиа зүүд. За энэ нь юу гэдэг вэ гэхлээр ер нь ингээд онлайн платформоос ч юм ер нь онлайн платформ ч гэсэн улам crowded болгоод байгаа. Одоо нэг төрлийн бизнес үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс маань ингээд улам crowded хүн болгонд хүрч чадах боломжтой globally хэнд ч хүрэн тэнгуут чинь олон өрсөлдөгчтэй болчихж байгаа. Яг бүгд л адилхан өрсөлдөж байгаа. Тэн дундаас өөрийгөө personal branding-гээрээ өөрийнхөө имижээр дамжуулаад яаж ялгарх вэ гэдэг нэгэн төлөвийг ийм гоёор ашигласан байдаг. Тэгэхээр personally I would suggest to my friends, for those who I don't know, and for those who are wearing glasses day to day, wear something pop-up, wear something different, wear something unique that stands out, and also wear the glasses that fits into your personality. So, what is your personality? That's my question for this content.